өдрийн мэндийг үргэ. Тэгээ сангийн сайдд тавих асуулт байгаа л да. Түрүүн яг оюунда юу хариултандаа бас хэлчихсэн. Гэхдээ нэг тодруулж бас дахиад давтаж хэлмээр байна. Өнөөдөр бидний энэ ковидын нөхцөл байдал бол хоёр том зорилгыг хангахын төлөө ажиллаж байна. Эдийн засгийнхаа эрүүл мэндийг хамгаалах шаардлага одоо юун түрүүнд толгомдлаа. Өнгөрсөн хугацаанд бол бид иргэдийнхээ эрүүл мэндийг хамгаалах энэ одоо чиглэлээр ажилласан. Сайн манай цогцтой гэж хэлж байна. Энэ чиглэлээр бол бид нэлээд амжилттай ажиллаж байгаа. Үүнийг одоо яаж ч харлуулж үгүйсгэх гээд бид одоо 10 сар энэ 11 сар энэ тал дээр амжилттай ажиллаж чадчихаа. Одоо бол эдийн засгийн эрүүл мэнд бол үнэхээр одоо муудаж байна гэж ярьж байгаа. Энэ дуу хоолойч хүчтэй гарч байна. Тэгэхээр энэ зээл маань яг чухамдаа одоо энэ танилцуулга дээр ч өөрөөсөө эдийн засгийг идэвхжүүлнэ, нийгмийн эрүүл мэндийг хамгаална, иргэдийн амьдралыг дэмжиж орлогыг хамгаалах нийгмийн хамгааллын арга хэмжээнд зарцуулна гэдгээ одоо Улаанбаатар сайд бас тодруулаа хэлмээр. Эдийн засгийн идэвхжүүлэх чиглэлээр энэ мөнгөний хэдгчнээ хөвн явах юм. А иргэдийн одоо эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр хичнээ нь явах юм. За мөн иргэдийн орлогыг гээд энийг бас нэг дахиад тодруулж хэлмээр. Энэ одоо ямар байдлаар зарцуулдаг. Хүмүүс бол зээл тусламж аваад өрөө нэмээд байна. Тэгээ энэ нь одоо ерөөсө хяналтгүй зарцуулагдаад байна. Өгөөж байхгүй нэ гэдэг. Тэгэхээр энэ зээл маань жоохондоо Японы өгч байгаа зээл тусламж угаасаа ч өөрө онож өгдөг. Байгаа олдог. Энэ төсөвтөр тусгагдсан төлөвлөгөөтэй зүйл гэж. Тэгэхгүй бидний чинь төлөвлөлтгүй хяналтгүй юм шиг ийм байдлаар одоо ярих явдал байгаа даа. Сангийн сайд энэ чиглэл дээр тасралтгүй өлег болтлоо одоо зарим зүйлийг давтдаг гэдэг ааш. Үнэн үгийг заримдаа өлег болтол давтах хэрэгтэй гэж тэтчэр хэлсэн юм байл. Тэгэхээр энийг одоо би бас тодруулж бас хэлмээр байна гэж бодож байна. Яг одоо энэ мөнгө чи 233 сая доллар чинь өнөөдөр одоо яг иргэдийнхээ төлөө яг энэ яаж яаж хуваарлагдах юм бэ? За энэний үр өгөөж хяналтыг одоо сангийн яам засгийн газар яаж хангах вэ? Энийг онцгой одоо хяналт хэрэгтэй байна гэдэг чинь ил тод байдал иргэдийн хяналт хэрэгтэй байна гэж. Энэ чиглэлтний ажилбар ганц нэг яриад биш. Одоо тэр шилэн ил тод байдал. За Сөхбаатар гишүүн санал хэллээ тийм ээ? Асуулт юм уу? За Хүрл Баатар сайд асуулт нэрлэе. За Сөхбаатар гишүүний асуултанд хариулъя. Яг үнэхээр бид нар энэ зээлийг бол 2020 оны 5 сараас хөөцөлдөж эхэлсэн. Ингээд энэ зээлийг хөөцөлдөхдөө бид нар яг юун зарцуулах вэ гэдгийг маш нарийн тохирдог. Хяналт шинжилгээ үнэлгээний одоо хамрах хүрээгээ бас тодорхой болгосон. 2021 оны 4 сард нэг тайлан өгнө, 4 сард нэг тайлан өгнө, 7 сард бид нар Японы талд одоо бүрэн байдлаар нь тайлгнах юм. Энэний дунд бид нар бас гүйцэтгэлийн тайлан гаргаж өгөх учиртай. Ингээд үндсэндээ бид нар ийм бас матрикс тохирсон байдаг. Яг гүйцэтгэлийн үзүүлэлтүүд дээр бид нар 8 одоо үзүүлэлтүүд тохирсон байдаг юм. Одоо тухайлбал би түрүүн хэлжсэн 1.5 тэрбум төгрөг хүртэлх борлуулалттай аж ахуйн нэгжүүдийн орлогын албан татрыг бид нар он дуустал хэрэгжүүлээ явж байгаа шүү дээ. Үүнд бол нийтдээ 100 мянга орчим одоо аж ахуйн нэгж хамрагдаа явдаг. За 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хугацаанд хувийн хөвсөлт ажиллаж буй иргэдийн цалин хөлсдөөс хувь хүний орлогын албан татрыг авахгүй тэгсэн байдаг. Энэ 700 мянган хүнд одоо хүрдэг. За мөн одоо энэ 18 нас хүртэлх насны хүүхдэд олгож байгаа 100 мянгаар олгож байгаа хүүхдийн мөнгө бол үргэлжлээд явж байгаа. Энд бол 1.2 сая хүүхэд энэ мөнгө авдаг. Хүнсний хангамж зайлшгүй шаардлагатай өрхийн насанд хүрсэн иргэнд олгож байгаа хүнсний бүтээгдэхүүн худалдаа авах эрхийн бичгийн үнийн дүн нэмэгдүүлэх гэж бид нар бол энэ дүнгийн 2 дахин нэмэгдүүлээд явж байгаа. За энэ дээр бол том хүн бол 122 мянган хүн хамрагддаг. Энэ 10 одоо бол 124 мянган одоо хүн бол хамрагдаад явж байгаа. Нийгмийн халамжийн сангаас олгож байгаа халамжийн нэвтрүүлэг болон байнгын асарга шаардлагатай 16 хүртэлх насны хүүхдэд амжиргаа дэмжих мөнгө нэвтрэх хэмжээг нэмэгдүүлэх гэдэг 73300 энэ тоглолт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд байгаа гэдэг таавар хэлж байгаа. Ингээд 73300 Хүрл Баатар сайда түрүүн цэрэн бунцэг гишүүн нэг асуултандаа хариулт авсангүй гэж нэмж тодруулсан байна энэ чатаар. За тэн дээр тэр өөр юм зарцуулж болдог юм уу, төсвийн алдагдал хаадж байгаа юм уу гэсэн агуулгатай асуулт асуусан байна. За
За Цагтуубаатар гишүүн 1 минут нэмж тодруулъя гэсэн байна. За Цагтуубаатар гишүүн 1 минут тодруулаад тэгээ Хүрлбаатар сайд тэрнт хариулахдаа